Сайн бацгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тархины алаас нэвтрүүлгийн маань дараагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр нэвтрүүлэгтээ сэтгэл судлаач Солонгойг урьж оролцуулж байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Танд ч бас энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид хоёр юуны талаар ярилцах гэж байна гэхээр хүүхдийн өөртөө итгэх итгэлийн талаар, хүүхдээ өөртөө хэрхэн итгэлтэй болох талаар өнөөдрийн дугаартаа ярилцахаар зочин оролцогчоо урьсан байгаа. За тэгэхээр хоёулаа ярилцлага яг хүүхдийн өөртөө итгэх итгэл гэж юу юм бэ тийм ээ? Тэгээ хүүхдэд бас хэзээнээс энэ зүйл бий болд юм бэ гэдэг талаар ярилцлага эхлэе. Тэгэхээр өөртөө итгэх итгэл гэдэг ойлголт маань ерөнхийдөө хүн өөртөө болон өөрийн чадамжиндаа итгэлтэй байх, түүндээ найдах, би чадна гэсэн тийм үзэл бодолтой байхыг хэлж байгаа. Хүүхдийн өөртөө итгэх итгэл хэзээнээс бий болоод байна гэхээр ерөөсөө хүн анх төрхөөсөө байглаасаа бүр биологиосоо тийм суур тэр өөртөө итгэх итгэлийн суур нь байдаг. Үүний талаар бол Америкийн эрдэмтэн Джон Боулби биш Английн эрдэмтэн Джон Боулби үзэхдээ гурван төрөл энэгчлийн талаар тэр онолдоо гурван төрөл байдаг аа гэж үтсэн байгаа. Энэ юу вэ гэхээр энэгчил гэдэг маань ерөөсөө аюулгүй байдал буюу биеэ даасан тэр мэдрэмж айц төвшөр тэгээд зайлсхийх юмнаас одоо зай барих тийм шинж одоо тийм мэдрэмжүүдийг дурдсан байдаг. Тэр нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр одоо бүр мира хүүхэд те бүр жоохон хүүхэд маань одоо ээж буюу асран хамгаалагчаа ингээд төр зүр ингээд байхгүй хооронд буцаад ирнэ гэсэн тийм ихтгэлтэй байдлыг хэлээд байгаа. Тэгэхээр тэр мэдрэмж нь аль хүн бүр анханасаа тийм суур байдаг. Иннээс одоо өөртөө итгэх итгэл нь үүсэлтэй гэж үзээд байгаа. Тэгэхээр хүүхдийг бага наснд нь болохоор эцэг гэхчүүд маань тэр өөртөө итгэх итгэлийг ер нь бий болгож идэг. Бид нэр ер нь амьдралынхаа туршид туусан туршлага тий нөхцөл байдлаас шалтгаалаад өөртөө итгэлтэй байх уу, эс байх уу гэдг нь шалтгаална гэж үзэж байна. Тэгэхээр бараг л ингэ нөө төрсэн цагаас хойш тий эцэгтэй гэр бүлийнхээ ихэнтэй одоо харилцаж байгаа тэрхүү харилцаанаас л ингэ бий болж идэг зүйл ахна шүү дээ. Тэр нь бол орчны хүмүүсийн тухайн хүүхдтэй ямар харилцаатай байсан, энэ нь бол хүүхдийн өөртөө итгэх итгэлийг одоо бий болгож байгаа. Нэг суур зүйлтэй нэг нь ахна шүү тийм ээ. За тэгээ эцэгчүүд маань аяг хилдэг штэ тий. Манай хүүхэд их өөртөө итгэлтэй байдал муу байгаад байна. Олны дунд орохоор одоо чимээгүй болчдаг гэдэг ч юм өөрийгөө илэрхийлэх чадвар их муутай байгаад байна гэж их хэлдэг. Тэгээ өөртөө итгэлтэй яаж болох вэ гэд нэлээд баг том болсон нөсөр наснда ноцсон байх юм ч юм уу санаа зовх байдал юу нэг хэвэдэг штэ тийм ээ. Тэгэхээр яг хүүхдийн өөртөө итгэлтэй байдалд нь эргээр дэмжлэг болж нөлөөлөд байгаа ямар зүйлс байдгүй нөгөө талаараа бас итгэлгүй байхад нь зөргөөр нөлөөлөд байдаг те итгэлгүй болоход нь одоо нэмэр болоод идэг тийм зүйлс юу байдаг вэ? Тэгэхээр эцэг гихүүдээс зүгээс шууд хамааралтай гэж сая ярьсан те. Тэгэхээр эргээр нөлөөлөд байгаа зүйлс нь ерөөсөө хүүхдтэй хилж байгаа үгнээс эхэлнэ. Одоо хүүхдтэй ямар нэгэн үйлдэл хийхэд нь ямар үг хэлж ин тээ магтаж урамшуулж гин үү зэмлж гин үү эсвэл үл тоож гин үү тээ эсвэл гэр бүлийн харилцаа жоохон хоорондоо маргаантай байна уу хүчрхилтэй байна уу эдгээрээс шалтгаалж байгаа. Тэгэхээр магтаал урамшууллал өөртөө ихтэй байдлыг эргээр нөлөөлнө. Одоо хүүхдийнхаа хийж байгаа жижигхэн зүйлд ч гэсэн ингээд өө чи ямар мундаг юм бэ тээ шин сурсан зүйлийг магтаж урамшуулах юм бол хүүхэд би энийг хийж чадах юм байна гэсэн бодол төрөөд цааштай дахиад шинэ зүйл тушиж үзэхдээ одоо өөртөө ихтэй байх тэр суурь нь болж байгаа. Хэрвээ эцэг их хүүхдээ бусадтай харьцуулах юм бол одоо бусадтай харьцуулах аюу их байдаг шүү дээ тий. Түгэмэлж шээ. Түгэмэлж ялангуяа одоо ээж аавар нь өө тэр манай найз юм тэр болтой аюу мундаг ба шүү дээ. Чи тэгсэн чинь яаж юм гэх үг аюу танил сонсогдчихв. Тэрний хүүхдийг ар энэний хүүхдийг ар хүүхдийг хар. Тэр тэгээ явж хахад чи өнөөдөр юу хийж ин ч юм те айгүйх тийм харьцуулсан байдал нь хүүхдийн ихтгэлтэй байдалд ал шууд сүргөр нөлөөлдөг. Өө би юу чадах юм бэ? Би юу ч чадахгүй штэ гэдэг тийм бодол төрүүлэх гэдэг. Тэгэхээр хүүхдтэй жижигхэн зүйлийг даатгаад даалгаад одоо жижиг жижиг зүйлийг шинээр туршиж үзүүлээд байх юм бол энэ эргээр нөлөөлөд эсэргээрээ харьцуулаад эсвэл чи чадахгүй гэж хэлээд байх юм бол сүргөр нөлөөлөд байна гэд ингээд
богдохноор ойлгочгүй их зүгээр. Тэгэхээр саяны нөгөө өөрийн чинь ярианаас бас ингэж ойлгогдож байна л да. Одоо насан туршид томчууд ч гэсэн бас ингэдэг штэ. Ажлын байран дээрээ ямар нэгэн зүйлийг олон дахин хийгээлэх юм бол тэр хүн туршлах хуримтлагдан тийм үү. Тэгэнгүүт дараа нь тэр зүйлээ одоо магадгүй 30 идэх удаага 20 идэх удаага хийхдээ анх хийснээс илүү зоригтой тэрэндээ ханд чадна. А тэгэнгүүт хүүхдүүдээ хин нэгэнтэй харьцуулаад байгаа маань өөрөө нөгөө амьдралын туршлага хуримтлагдах гэдэг зүйлийг хаагаад боогоод байгаа юм шиг санагдаж байна л та. Яг зөв. Харьцуулж байна гэдэг чинь ерөөсөө жиж чадахгүй штэ л гэсэн мессежийг ерөөсөө өгөөд байгаа байхгүй юу? Тэгээ харьцуулахын оронд хүүхдтэй баг ч гэсэн би даасан одоо мэдрэмжийг төрүүлээд чи чаднаа чи энийг хийгээд үзээ гэдээ урамшуулад авах юм бол харьцууснаас одоо арай дээрээ гэж одоо би зарим эцэг эхчүүд тэгж боддөг шүү дээ. Уул нь харьцуулагдах юм бол ингээд бусадтайгаа ингээд өрсөлдөхгүй айгуу тийм дайчин болно. Оо би чадахгүй байхад биш ээ тэр чадаад байхад би юу гэж чадахгүй байх юм бэ гэсэн тийм бодол төрнө гэсэн бодлосоо л уул нь харьцуулаад байгаа байхгүй юу. Тэрнээс л одоо өөрийнхөө хүүхдийн муу гүцнэ гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр нь бол ингээд бидний ингээд бодолд тийм ч гэсэн хүүхдэд бол тэгж тусахгүй л гэж хэлэх гээд байгаа. Нөгөө сайн урд даварт хүргэн гэсэн зүйл маань эргэд хүүхдэд буухта арай өөр ойлголт болж байгаа юм шүү дээ, тийм ээ. Аа бас дээрэс нь нэмж зүйл хэлэхэд үл тоо хандлага маань одоо хүүхдийн үр дээд ихтгэлд бас сөргөөр нөлөөлдөг байгаа. Яагаад гэвэл намаг юм хийсэн ч яалаа, байсан ч яалаа, тийм ээ. Намаг хинч таахгүй шүү дээ. Ер нь бол сайн ч үг хэлэхгүй шүү дээ, муу ч үг хэлэхгүй гэсэн нэг тийм мэдрэмж төрөх гээд байдаг. Тэгэхээр үл тоох нь бас нэг үр дээд ихтгэлийг сөргөөр нөлөөлөд байгаа. Өөртөө ихтгэлгүй болгоод байгаа нэг хүчин зүйл нэг. Ялангуяа нөгөө өсвөр насны хүүхдүүд дээр энэ адилаар нэлээд ажиглагддаг шүү дээ, тийм ээ. Нөгөө өсвөр насны хүүхдүүдийн өөрсдийн хэрэгцээний юу байгаа вэ гэхээр нөгөө өөрийнх нь аливаа хийж байгаа зүйлийг үнэлж дүгнэж байгаа. Бусад хүний дэмжлэг туслалцаа намайг сонсч ин ойлгож ин гэсэн мэдрэмж чухал байгаа гэдэг. Гэтэл одоо жишээ нь сүүлийн үед ингээд ярилцж уулзж исэн ч юм өсвөр насны хүүхдүүдээс анзаарахад ялангуяа одоо энэ ковидын нөхцөлд бол дийлэнх хүүхдүүд маань гэртээ байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ гэртээ байгаатай холбоотойгоор гэрээ ажиллаа өдөр тутамд нөх хүүхдүүд маань л өөрсдөө хийх хэрэгтэй болдог. Тэгтэл орой аав ээж нь ирээд мадгүй тоосоо арчсан байгааг энэ эсвэл өнөөдөр шив шин 80 амттай ол хийцэн байгаа гэж юм уу анзаардгүй таадаггүй гэж аяг сонсч исэн. Аа яг зөв. Яг ингээ хийгээд тахт нь нэх анзаарахгүй те. Ингээд уул ингээ өнөөдөр шалаа арчсан, өнөөдөр хоолоо хийцэн, тоосоо арчсан байхад анзаарахгүй мөртлөө. Яг хийгээгүй нэг өдөр анзаараад тэрэн дээр нь дөвйлгөөд, тэрэн дээр нь маш том хариу үйлдэл үзүүлээд, реакцлаад, одоо уурлж бухимдаад те. Энэ нь болохоор хүүхдийн тэр өөртөө итгэх итгэлт нь одоо сүргөөр нөлөөлөд байна гэж хэлгээд байгаа. Тэгэхээр ерөөсөө л одоо хоёулынх нь ярьсан эхнээс одоо ярьснаас ингээд харахад эцэгийн гэр бүлийнхэн яаж харилцаж хандж байгаа вэ гэдэг маань өөртөө ихтгэлттэй өөр ямар нэгэн сургалт ч юм уу дамжаанд ч юм уу явснаас илүүтэй нөлөөлөх зүйл юм байна гэдгийг эцэгчүүд маань бас сонсоод ойлгож байгаа хэрэг гэж бодож байна. За тэгэхээр нөгөө хүүхдүүдийг мэдээж хүн болгон өөртөө ихтгэлтэй байдлаа илэрхийлдэг үү ч юм уу те харилцан адилгүй ялгаатай байгаад идэг. Насан туршдаа үуч гэсэн зарим хүмүүс өөртөө ихтгэлтэй байдаг, ихтгэлгүй хүмүүс ч гэсэн байдаг. Тэгэхээр өөртөө ихтгэлгүй ингээд байснараа ямар нэгэн сүргүүр дагуур байдгүй амьдралын ямар нэгэн үйл явц ч юм уу те үйд ч юм уу тэгээ ямар сүргүүр дагуур гараад байна гэхээр хүн өөрийн өөртөө ихтгэлтэй байснараа өөрийн чадамжаа бодтойгоор дүгнээд байгаа байхгүй зөв өөртөө ихтгэл гэж бас байна те буруу өөртөө ихтгэл гэж бас байгаа байхгүй тэгэхээр өөрийгөө зөв өөртөө яг зөв ихтгэж чадах юм бол цаашдаа шин зүйлийг туршиж үзэх те одоо хуу хүний хувьд бол шинээр бизнес эрхлэх ч гэдэг юм уу шинээр ажиллаа ингээд эхлэх шин зүйлийг хийж сурах ч юм уу тийм байгаад байгаа. Өөртөө ихтгэлгүй хүн бол өө би чадахгүй юм чинь гээд хоош суух хандлагатай байгаад байгаа байхгүй юу. Би ер нь чадахгүй юм чинь гээд юмнаас дандаа хойно үлддэг хүмүүс хийж яхад ерөөсөө хойролоод суугаа залхуураад ч гэх юм уу тий арай залхуурах илүү тий ингээд олны дунд бие авч явах та хүртэл ингээд хойн сууж үлдэхэд ер нь юмнаас хоцрох гээд байгаад тах талтай. Хүүхдийн хувьд ч гэсэн одоо өөртөө ихтгэлтэй хүүхд шинэ ангид орж ирээд өөрийгөө танилцуулах юм бол бас арай өөр тий. Өөртөө ихтгэлгүй хүүхд бол өөрийгөө танилцуулах юм бол бас айгүй хэцүү. Бас зовтууд бас айгүй төвхтэй байдал үүсэх магадaltaй. Тийм болохоор өөртөө ихтгэлгүй байснаас
өөртөө ихтэй байсан нь дээрэл гэж хэлгээд байгаа байхгүй. За тэгэхээр нөө хүүхдүүдийн хувьд одоо харилцаанд сэтгэл хөдлөлийн хувьд бие авч явах байдлын хувьд гэх мэтлээ маш олон нөгөө нэг үзүүлэлтүүд байдаг шүү дээ тийм. Эдгээртээ хүртэл одоо өөртөө итгэх итгэл маань нэлээдгүй ингээ холбоо хамааралтай дараа дараагийнхаа зүйлд бас одоо хүүхдийн нас ахихын хэрээр нөгөө садчруулах магадлалтай болчиход шүү дээ тийм ээ. Аа яг үнэ. Одоо хүн амьдралынхаа туршид одоо тодорхой хэмжээнд өөртөө итгэх итгэл амьдралд нь нөлөөлдөг гэж байгаа байхгүй. Тэгээ ялангуяа шинэ зорилго тавих ямар нэг саад бэрхшээл учрахад түүний хэрхэн даван тулах уу тийм. Тэгээ эрсдэлт ямар хариу үйлдэл үзүүлэх үү гэжлээ. Тэгэхээр нөгөө бас хүүхдийн ингээд нас наснаас хамаарад өөртөө итгэлтэй байдал нь одоо илрэх байдлын харилцаа адилгүй ялгаатай байдаг байхaltaа. Одоо чинь 3 настай хүүхэд өөртөө итгэлтэй хүүхэд байлаа гэхэд өөрийгөө илэрхийлэх нэг байдал нь өөр ч юм уу те. Эсвэл одоо 12 настай хүүхэд байх юм бол бас нэг өөртөө итгэлтэй байдлыг илэрхийлэх байдал нэг өөр. Тэгэхээр хэрвээ ингээд одоо хүүхэд нь өөртөө итгэлгүй байдалд илүү их давмгай ажиглагдаад ч юм уу ямар нэг юм тэгээ харилцаанд ч юм асуудал байгаа ажиглагдах юм бол энэ нь ер нь хэрэг юм өөрчлөгдөх боломжтой зүйл вэ? Тэгэхээр энэ ойлголт маань өөрөө их тийм тогтворгүй зүйлтэй. Одоо хаяа өсдөг, хаяа буурдаг гэх тийм тогтмол шин чанартай биш байхгүй юу? Тэгэхээр зарим тохиолдолд хүн өөртөө ихтэй байж болно. Зарим тохиолдолд хүүхд маань өөрөө өөртөө ихтэйгүй байж болно. Өсч буурдаг гэхэд байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө бол хүн одоо хүүхэд нэг өөртөө ихтэй болчоод тэр чигээрээ ингээд энэ хിവэрэ байна гэсэн үг бас яг биш. Тэгэхээр өөртөө ихтэй гүй тэр цаг мөч ирэхэд яаж хэрхэн одоо нэмэгдүүлэх вэ гэдг нь л их чухал. Тэрэн дээр анхаарал их зүгээр юм болов уу гэж бодож байна. Тэр нөх хүүхдээ бас ямар нөхцөлд эсвэл одоо ямар зүйлийг хийхдээ ихтгэлгүй байгаад байна вэ гэдэг нь их ачаалал хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ. Юун дээр өөртөө ихтгэлгүй байгаад байна гэдгийг нь анзаарвал илүү зүгээр. Яг юун дээр өөртөө ихтгэлтэй одоо байгаа вэ гэдгийг анзаарах гэхээр одоо жишээ нь өөр дээрээ ингээд тулгуурлаад бодож юм л да. Би ямар үед илүү өөртөө ихтгэлтэй байгаад идэв лээ. Эсвэл ямар үед ингээд айд сандраад ч юм уу тийм зориггүй болчдөг үлээ гэд бодохоор илүүх ингээд олон сайн хийж чаддаг надад тодорхой хэмжээнд тэр зүйлийн талаар мэдлэг ч юм уу туршлага байгаа тохиолдолд илүү өөртөө ихтгэлтэй байж чаддаг юм шиг санагдчих юм л да. Тэгэхээр одоо эцэгчүүд маань нэг ийм асуудал тулгарч байгаа. Хүүхдийн өөртөө ихтэй байдлыг яг хэрхэн би нэмэгдүүлэх вэ? Одоо хүүхдтэй өөртөө ихтэй байхад хэрхэн би дэмжлэг болох вэ гэдэг нэг зүйл айгүй чухал санагдчих байгаа. Тэгэхээр ерөөсөө эцэг гэхээс хамаар миний даа штэ. Тэгэхээр хамгийн түрүүнд хүүхдтэй цаг гаргах хэрэгтэй. Тэгээ хүүхдийн бага насны хүүхдэд бол нөө тоглох хамгийн гол үйл ажиллагаа шүү дээ. Тэгээ тоглоход нь хамт тоглох тий. Хүүхдээ ганцаар ингэ тоглуулчаад өөрөө өөр юм хийгээд илгүүгээр хамт цаг гаргаж тоглоод бүр ингэ тоглоомд нь анхаарал хандуулад өөрөө нэг дүр болж тоглоо тий. Нөгөө охтуудын хувьд айл гэртеж тоглох юм уу? Хүүхдийн хувьд ингэ л машин тэргээрээ тоглоход нь өөрөө бүр хамт оролцож тоглоод юм тий. Тэгж нэгдүгээр цаг гаргавал зүгээр. Хоёрдугаард гэвэл өөрөө хүүхдтэй анхаарал тавьж байгаа шүү гэдгээ мэдрүүлэх хэрэгтэй. Ингээд ярилцах хэрэгтэй үед нь өөрийн хийж байгаа зүйлээ орхиод хүүхдтэй цаг гаргаад ярилцаад санаа бодлыг сонсоод тий өгөөсөхгүйгээр хүлээцтэй сонсоод тэгвэл бас их зүгээр. Өөр харилцаа хандлага дээр одоо эцэгчүүд маань юу гэн дээр илүү их анхаарах хэрэгтэй вэ? Мадгүй хоёулынгийнх нь тэ өмнө нь ярилцсан хэсгээс аа за би хүүхдээ ингэ харьцуулж болохгүй юм байна гэдэг ойлголтыг авсан байна. Тэгэхээр харьцуулахгүй одоо харьцуулахгүйгээр хүүхдээ илүү их одоо зоригтой олгож хурцлахын тулд ч юм уу те ямар харилцаа хандлагыг илүү хөзүүлэх хэрэгтэй вэ? Тэгээ харьцуулахгүй байх маш чухал. Дээрэс нь одоо шинэ зүйл тушааж үзэх гээд байгаа шүү дээ. Чадахгүй байгаа зүйл дээр нь анхаарах. Анхаарат чаддаг босныхан дараа магтаж урамшуулах. Магтаал урамшуулах бол хамгийн бас айгүй чухал байгаа. Одоо миний хувьд жишээлбэл би бага наснаа ингээд дурсахаар одоо би эмээтэйгээ хамт өссөн л дөө. Тэгээд анаа эмээ болохоор яг бага ангийн багш ирсэн баггүй. Тэгэхээр надтай одоо яг яаж харьцах айгүйсаа мэдээд байгаа шүү дээ. Тэгэхээр би яг тэрнээс ч болсон юм уу яг эмээгээсээ айгүй тийм магтаал урамшуул сонсдог гэсэн. Тэр нь миний одоо өнөөдөр ингээд өөртөө ихтэй байгаа нэг хүчин зүйл юм болоо гэж боддтой. Тэгэхээр яг магтаал урамшуулал бол хүүхдэд маш чухал.
ингээд чаддгүй байж байгаа чаддаг болсон зүйл дээр нь тэгтээ магтах хэрэгтэй тий. Зөв магтах хэрэгтэй. Аа нөгөө Америк тэгсэн нэг судалгааг бас сонсч ирсэн юм байна. Нөгөө хүүхдийг одоо магтахад очир би зөв магтах хэрэгтэй гэдэг. Тэгээд тэр туршилтын дээр яаж исэн бэ гэхээр хүүхдүүдийг ингээи хоёр бүлэг болгоцсон. Тэгээд эхний бүлэг хүүхдүүдийг болохоор чи одоо хамгийн мундгэн, чи хамгийн юм байна, хамгийн супер н байх хэрэгтэй гэдэг ч юм эцэгчүүд нэм дэмжлэг өгчсэн ба. А нөгөө хэсэг бүлгийн хүүхдүүдийг магтахтаа юу гэжсэн бэ гэхээр аа чи өнөөдөр онц авсан юм байна. Тэгэхээр чи өвчтөр хичээлээ маш сайн давцсан учраас, даалгавраа маш сайн гүйцэтгэсэн учраас өнөөдөр чи ийм амжилттай байна. А одоо нөгөө уралдаан тэмцээн төрүүлээд ирэхээр юм ч юм уу. Чи маш их хичээл зүтгэл гаргасан болохоор өнөөдөр чи ийм амжилттай байна гэж магтсан байгаа юм байна. Тэгээд энэ бүлгийн хүүхдүүдийг яг туршилтанд оруулсан сорилт нь юу байсан бэ гэхээр нөгөө бүх хүүхдүүд нь муу тавьсан байгаа юм л да багш нь. Тэгээд ингээ муу тавьчаар нөгөө хүүхдүүд маань гэрте очиод аав ээжтэй үнэн хэлэх нүү яах нүү гэдэг нь үтсэн ба. Тэгээд эхний хүүхдүүдийг бол нөгөө юу атсан байгаа шүү дээ. Тэгээд хамгийн одоо супер магтаалуудыг өгсөн байгаа шүү дээ. Жол хамгийн мундаг, хамгийн хүчтэй гэдэг юм. Тэгсэн чинь тэр бүлгийн хүүхдүүд яасан бэ гэхээр гэрте очиод аав ээжтэй хотлоо ирсэн. Өөрөөсөө муу авсан гэдгийг хэлээгүй байгаа. А нөгөө бүлгийн хүүхдүүд яасан бэ гэхээр гэрте очиод үнэн хэлсэн байгаа байхгүй. Тэгэд эргээд нөгөө хүүхдүүдээс чи яагаад ингэж тийм хотлоо ирсэн юм бэ? Өнөөдөр муу авснаа яагаад аав ээжтэй хэлээгүй юм бэ гэдээ асуусан чинь би ингээд дандаа л юм мундаг байх хэвээр, хамгийн мундаг хүчрэхэй байх хэвээр. Гэтэл өнөөдөр би муу авснаа ингээд хэлчих юм бол манай аав ээж намайг хамгийн муу хүүхэд гэж бодчихно. Муу хүүхэд гэж бодно гэсэн хариултуудыг дилегтэй өгсөн байгаа байхгүй. Аа тэгтэл нөгөө бүлгийн хүүхдүүд яасан бэ гэхээр манай аав ээж намайг сайн хичээсэн болохоор өнөөдөр амжилтжин гарсан гэж хэлж байгаа. Би ингээд муу авцснаа хэлсэн ч гэсэн аав ээж нь намайг тийм ч их шүүмжлэхгүй дараа илүү сайн хичээгээрэй гэж хэлнэ гэж би бодож байна гэж дийлэн хүүхдүүд нь тийм хариулт ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр бас нөгөө жоохон туйлын магтаалуудыг гэх юм уу эцэгчүүд маань тийм өгөөд идэг штеп. Миний хүүч одоо ирээдүйд ерөнхийдөө болох юм байгаа гэдэг ч юм эсвэл одоо хамгийн мундаг супер хүчтэй хүн юм байгаа гэдэг ч юм уу те. Энэ нөгөө хитрхи бас туйлширсан магтаалуудыг өгөөд идэм шиг санагддаг. Яг энийг сонссон чинь би бас нэг зүйл санаалал. Нөгөө бас нэг Америкийн нэг ном байсан нөгөө have to talk so children listen get kids will listen get no яаж ярил хүүхд чинь сонсох вэ гэд энэ ном дээр нэг хоёр биш хоёр хүүхдийн талаар нэг тийм жишээ хэлсэн. Тэр нь юу вэ гэхээр нэг адилхан хоёр хүүхэд яг хичээлдээ явж байгаа байхгүй. Тэгээд эхний болохоор ээж хүүхд хоёрын харилцаа байгаа. Тэр нь юу вэ гэхээр ингээ өглөө босоод ирсэн чинь хүүхд нь нөгөө нэг гутлаа олохгүй. Тэгээ өмнө нь урагцсан. Тэгээ ингээд оо нэг цаага авах гэдэг ингээд ширэн дээр ирж байгаа байхгүй. Тэгсэн чи ээж нь харчаад өчөө наа өмдөө урцсан биш тээ чи яаж байгаа юм бэ? Эсвэл нэр бараг л хэлэхгүй яасан. Ингээд хичээлтэй явах хооронд үнгэн гэл ингээд зайнаад эхэлж байгаа байхгүй. Тэгээд бас гутал мутлаа олооч чи хурлаач ээ гэж ер нь л хүүхдэд загнаж байгаа байхгүй. Нөө хичээлтэй яраа. За тэгсэн чи хоёрдугаар ээж болохоор яаж ийнэ гэхээр яг тэр байдлыг харчаад өмнө нь урагдсан байна. Ээж нь газ ояд үгүй, амтлаад үгүй. Гутлаа газ олоод тэр хонд чи би ингээд өмдөө чинь ояд үгё гэж аахгүй. За тэгээд энэ хоёр хүүхд маань ингээд хичээлдээ явж байгаа. За тэг ихний хүүхд төр яасан бэ гэхээр яг гарах гэсэн чинь номоо мартцсан. Тэгсэн чинь ихний хүүхд болохоор ээж нь дуудах та хүүшээ тэр номоо мартцсан юм биш үү чи хурдан ирээч ээ. Энийг аваач ээ. Тэнийг юм хаашийн юугаа хийгээ явж исэн юм амжисэн ингээ зэгэнж байгаа байхгүй. А хоёр дахь ээж болохоор араас нь номын аваад бариад гүгээд миний хүү номоо марцсан байна. Ингээ ном хичээлээ сайн хийгээрээ одоо юм гоё юм сураад ирээрээ гэж тандж байгаа байхгүй. За тэгсэн чи ихний хүүд ингээ хичээл дээр очиж байгаа. Тэгсэн чин багш нь ингээ асууж л тээ одоо ингээ амралтын өдрөөр бид нэр ийм ийм сайн дурын ажил хийнэ ингээд хийж чадах хүн байна уу гараа өргөөрэй гэд асууж байгаа. Тэгсэн чинь хоёр дахь хүүхд болохоор бас яг адилхан хөцөл байдалтай багш нас асууж байгаа. Тэгээд хамгийн эцэст нь болохоор энэ хоёр хүүхдийн аль нь заа гэж хэлэх бол аль нь одоо би чаднаа одоо би хийя гэж хэлэх бол гэсэн асуултыг тавьж байгаа байхгүй юу? Та юу гэж бодож байна? Тэгээд мэдээж хоёр дахь нь левшүү гэдэг. Нөгцөн нөхцлөөр бодохоор. Тэгэхээр эхний ээж маань болохоор ингээ хүүхдтэйг айгүй хэрц ууртай бохомтой төрөнгөө харьцнараа хүүхдийг одоо ингээ
гэд өө би ямар муу юм бэ ч юм уу те өө би ямар арчаагүй би юм хийж чадах юм уу гэсэн нэг тийм бухимдсан мэдрэмжтэй чи чадан чадахгүй гэж хэлээгүй байхад хүртэл ингээд өөрөө хүүхэд уралж бухимдсан хичээлтэй явход бол хичээлээ тийм сайн хийн гэж байхгүй дээрэс нь нөгөөний үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон гэж бас байхгүй болчиход байгаа байхгүй тийм а харин хоёр дахь хүүхэд төр ээж нь хүлээцтэй төвчээртэй ханснараа одоо амжилт хүсээ те ингээ ийм энгийн харилцаанаас хүүхдэд төрөх мэдрэмж нь үүсээд байна л гэж хэлэх гээд байгаа. Тэгээд дээрэс нь бас энэ спорт үеийн үйл ажиллагаанд ч гэсэн ер нь хүүхэд хэр байх вэ гэдэг нь бас өөртөө их ихтгэлээс хамаарч байгаа. Өөртөө ихтгэлтэй байснараа хамгийн сайнараа одоо гүйтгэл үзүүлж байгаа байхгүй юу? А өөртөө ихтгэлгүй хүүхэд бол мэдээж яг үгүй би чадахгүй штэ л гэсэн байр суурьтай байна. Бүрэн дөрөө өөрийгөө дайчилж ажиллаж чадахгүй. Энэ бас но лектор хүмүүс төр гардаг шүү дээ тий. Лектор, тамирчид, жүжигч хүмүүс ингээд олонний өмнө байхдаа хэр байх вэ гэдгийг тухайн хүний өөртөө итгэлээс бас хамаарат байгаа. За тэгэхээр саяны одоо хоёр жим кейс илээ шүү дээ. Энд дэрс бас эцэгчүүд маань мадгүй бамсны дүүтэй ах гэж нэр маань ч гэсэн олон зүйлсийг ойлгож байгаа, ах шин зүйлсийг мэдж авч байгаа гэж бодож байна. Тэгээ нөгөө хүн болгоны хувьд одоо сайн гэж хардаг, мундаг байна гэж хардаг тэр ойлголт өөрөө шүү дээ. Магадгүй зарим эцэгчүүдийн хувьд өөрийгөө чөлөөтэй илэрхийлдэг, өөртөө ихтгэлтэй аливаа зүйлийг ярьж чаддаг тийм хүмүүсийг одоо маш сайн одоо өөрийгөө илэрхийлэх өөртөө ихтгэлтэй хүн байна. Би хүүхдээ тийм болгочихсон гэж харж иж болох юм. Гэтэл хүүхдийн нь хувьд нөгөө одоо айдл болж байгаа тий эсвэл өөртөө ихтгэлтэй гэж харж байгаа хүн бас нэг өөр гэж болно тийм ээ. Тэгэхээр бас эцэгчүүд маань хэтрхийн нэг өөрийнхөө бодол руу ч гэмүү өөртөө хамгийн сайн мундаг гэж бодсон зүйл рүү хүүхдээ түлхээд байх хэрэггүй шахаадах хэрэггүй шиг бас санагддаг. За тэгэхээр яг нэвтрүүлэхээ яг төгсгөл болгоод эцэгчүүдтэй бас нэмж хэлж зөвлөх таны хувьд бас яригдааг үлдсэн зүйл нь юу байна вэ? Тийм сайн хэлсэнчлээ. Хүүхдээсээ бас ингээд өөртөө ихтгэлтэй байдлыг хүсэхээсээ илүүтэйгээр өөрөө үлгэр жишээ загвар болвол зүгээр. Өөрөө хүүхдээ ямар байлгамаараа та яг өөрөө тийм байх хэрэгтэй тий. Утас үзүүлмээргүй амөртлөө хажууд нь утас оролдоод байвал хүүхд утас харъя л гэж үзэн ш тий. Хэрвээ хүүхдээ ном уншуулмаар байвал та өөрөө ном унш гэдэг шиг өөртөө ихтгэлтэй байдлыг хүсэж ивэл өөрөө эцэг их өөрөө өөртөө ихтгэлтэй байж та үзүүлэх хэрэгтэй. Тэр нь бол хүүхдэд бас их том жишээ болж өгнө. Тий. Одоо сая нэг хүүхдэдээ анхаарах хэрэгтэй, үл тоохгүй байх хэрэгтэй гэдэг ааш тий. Тэгэхээр нөө эцэг хүүхд маань одоо яаж анхаарна гэхээр юу хэлэх вэ? Би өөртөө хүүхдэд анхаардаг шүү дээ гэдэг байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд бахан насны хүүхдэд бол нөө өөрийнх нь төвшөнд очоод eye contact буюу нөөний өөрөлдөө харж агаад харилцах хэрэгтэй. Юнгээ өөр юм хийж байгаа л өөр тийш харснаа хүүхдтэй ингээд уулын ярих гад өгтэй тийм байж болохгүй яг ингээд би чамаг анхаарч байна би чамаа сонсож байна гэдгийг мэдрүүлээд тийм тэгж анхаарал тавихыг хэлсэн шүү. Тийм. За маш үнэтэй зөвлөгөөнүүдийг өгсөн эцэгчүүд маань бас өдөр тутамдаа хийдэг хэрнээсээ анзаархгүй өнгөрөөчдөг зүйлс их байдığım шиг санагддаг. Тэгэхээр эдгээрт маш үнэтэй зөвлөгөө өгсөн танд баярлалаа. Тэгээд нөгөө хүүхэд болгон адил байх албагүй те хүүхэд болгоны өөрийгөө илэрхийлэх байдал нь нийгэмд өөрийгөө авч явж байгаа биеэ дааж байгаа адил нь харилцан адилгүй ингээд нөгөө өөр өөр байдаг. Тэгэхээр эцэгчүүд маань хүүхдээ өөртөө ихтгэлтэй болгохын тулд биеэ даалгахын тулд өөр хин нэгэнд одоо найдах гэх юм эсвэл өөр ямар нэгэн сургалтын төвд те ингэж хандах гэхээс илүүтэй та эхлээд манай гэр бүлийн харилцаа ямар байна вэ? Би хүүхдтэйгээ хэрхэн харилцаж байна вэ? Матгүй баг байхад нь би хүүхдтэрэ харилцахтаа юун дээр алдсан бэ гэдэг ч юм уу. Эхлээ өөрлөгөө илүү хандуулах, одоо анхаарах хэрэгтэй гэдгийг өнөөдрийн бас ярилцлаганаас маань дүгнэн тарахад бол ийм байна. За тэгээд хүүхдээ хэрхэн өөртөө итгэх бол итгэлтэй болох талаар олон туршлагыг хөрөнгөлүүлээрэ эцэгчүүд маань бас хэрэгжүүлээрэй гэж хэлмээр байна. За тэгээд урилгыг маань хүлээж авч цагаа гаргаа оролцсон танд баярлалаа. За намайг урьсан дээр баярлалаа. Та нартай ажлын амжилт хүсье. За баярлалаа. За ингээд өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлж байна. За бидэнд матгүй өөр нэвтрүүлгийн шин санаанууд юуны талаар мэдмээр байгаагаа хүсэх юм бол та бүхэн маань комент хэсэгтэр эсвэл манай пэйж хуудсны маань чат хэсэгтэр хуваалцж агараа гэж хэлмээрэн. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.